Солонгост монголчууд маань сурахаар, ажиллахаар, аялахаар ирэхээр яг аймар хурдан хөлөө олчихдог шүү дээ. Тэгээ Сөүл бол үнэхээр яг тэгэхээр газар байна. Ерөөсөө ингээд хүн түүрэх ямар ч боломжгүй. Map нь үнэхээр ойлгомжтой. За, тэгээд аялал жуулчлалын хувьд гэх юм бол үнэхээр хүмүүст, аялагч нарт таатай ийм орчин нөхцөлтэй, бүх юм нь ойлгомжтой тийм газар байдаг юм байна. Тэгээд үнэхээр одоо хүнд зориулсан хот байна. Одоо хүн гэдэг чинь одоо амьтны аймгийн нэг хэсэг шүү дээ, тэ. Тэгэнгүүт яг тэр хүн гэдэг хүмүүст зориулж тав тух, аялж зугаалах үзүүр үйлчилгээ, амрах газар, зорчих нийтийн тээвэр гээд бүх юмыг маш гоё ойлгомжтой, цэгцтэй хүнд зориулж одоо хийсэн байдаг юм байна. Тэгээд одоо манай монголчууд одоо бордюрны стандарт гэж ярьдаг бол энд бол ариун цэврийн стандарт энэ тэр бол үнэхээр дээд зэргийн байдаг юм байна. Хаа ч очисон, хөдөө тосгонд нь очисон ч гэсэн ерөөсөө нойлын асуудал бол ямар ч асуудалгүй орлоо. Нойл нь маш цэвэрхэн нойлтой, мөн одоо ариун цэврийн цаас маас нь бүгд байж байдаг. Тийм гоё хүнд зориулсан гоё хот байна. Үнэхээр их таалагдлаа.